Засгийн газрын бүтцэд орж ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл засгийн газрын нэг даалгавч болж ажиллаж байгаа хуамын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ засгийг унахад хэнийг ч талд коноп дараагүй нь олны анхаарлыг татаж байна. Албан бус мэдээлэлээр сайд Эрдэнэ парад дотор фракцаа хувааж зээ их уттайгаа төгжилдэж ерөнхий сайдын судалд санаархаж байгаа сураг байна. Таны мэдээ мэдээсээ хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаа баярлалаа.